За, өөрийгөө танилцуулаарай. Тэмүүл танд. За, хаан сурдаг вүлээ? Канад. Яса. За, найз охинтой юу? Байхгүй. Болъё гэсэн бодол, төлөвлөгөө бий юу? За, байгаа, байгаа. Тийм үү? Сонирхлын чи охин гараад ирвэл юугаас харамдалгүй ардаас нь гүйж чадах уу? За, байж. За, амьдрал чинь тулгарч байгаа хамгийн том асуудал юу вэ? 10 сая юм. Яагаад гэвэ? Анги тэ таймлаад чаддаггүй тэ. Хичээл Би харин хохирч нь ахгүй. Садаа байна. Би хохирч нь одоо. За. Хаашаа их сургуульд явах гэж төлөвлөж байгаа вэ? Одоохондоо бол бодсон юм бол. Тийм үү? Ямар мэргэжлээ сурах гэж бодож байна? Хуулиар юм уу, бизнесээр. За, адилхан юм байна манай хоёр. Иргэд хамтарч ажиллах болтугай. Төгсөж ирчээд Монголдо юу хийж чадах вэ? Би улс орноо хөгжүүлж чадна. Яаж? Ямар талаар нь? Би утааг алга болгож, төвжирлийг алга болгож. Намайг сонгоорой.